бодлого хэрэгжүүлэх үед ирэх зүй орчноо зөв тодорхойлж бас хэрэгжүүлж байгаа хүмүүс нь бас ихтэй ажиллаж чаддаг бол бас үрдүн гардгийн тодорхой жишээг бид мэдэрч байна л да. Зөвчтөр бол оюутлогоо татвараа төлсөн төлбөрөөс бид нэ тийм үү? Монголын бүх иргэдэд 300 сая төгрөгийн одоо тэтгэмж олгох гэж байна. Үеийн үед одоо улсын их хурлын гишүүд засгийн газар оюутлогоо гэрээг сайжруулах, Монголын улсад өгөөж нэмэгдүүлэх чиглэлээр ажиллаж байсан. Одоо нэлээд эрчимтэй ажиллаж байгаа. Нэг бодлоор нэг зүгт харж байгаа. Үүний бас үр дүн гарч эхэлж ирэх шаардж байна. Эрдэнтийн 49-ийг төрд авах гэж бас үеийн үед бас ярьж байсан. Авсан. Үүний өргөж бидний хүртээд гэрэл цахилгаан хог усны мөнгөд одоо тийм олон зүйлээ хөнгөлүүлж одоо төр засгийн бодлого шийдвэр өргөж Монголын ард түмэнд хүртэж байгаа. Үүнийг ч одоо баталгаажуулах гэж Монгол улсын үндсэн хуулинд 2019 онд өөрчлөлт орулсан. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хамгийн гол заалт бол энэ байгаа. Ард түмэн бол мэддэггүй байгаас ярьдаггүй. Үндсэн хуулийн 6-2-т стратегийн ач холбогдлын ашигт малтмлын ордыг ашиглахтаа байгалийн баялаг ард түмний мэдлэлд байх зарчимд нийцүүлэн түүний өрөөгөөжийн дийлэнх нь ард түмэнд ногдох эрхцүү үндсийг хуулиар тогтооно. Байгалийн баялагыг ашиглах төрийн бодлого нь урт хугацааны хөгжлийн бодлогод тулгуурлаж одоо ба ирээдүйн үеийн иргэд бүрт иргэн бүрт эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг нь баталгаажуулах газрын хэвлийн баялагын өрөөгөөжийг үндэсний баялагын санд төвлөрүүлж тэгш чухал хүртээг чиглэнэ гэж орсон. Үндсэндээ бид нэр оюутлогоо ордын өрөөгөөжөөс эрдэнтийн ордын өрөөгөөжөөс яг энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлийн хүрээнд бид хүртэж эхэлж байгаа. Үүнийг ч бид нар баталгаажуулан цааштай. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлийн гол агуулга энэ байсан. Ийм байдлаар бид нар бодлого зүв байвал бодлого хэрэгжүүлэхдээ бүгд нэгэн зүгт харж чадах юм бол өрөөгөөж нь хүрдтэй юм байна. Заа бим цэгч нэг минут. А бодлого буруу байх юм бол харин бас болохгүй байна. Айн улсын онцгой хөмс, нийслэлийн онцгой хөмс, аймгийн онцгой хөмс, сумын онцгой хөмсийг одоо бодлого ерөөс бас өргөж өгөхгүй байна шүү дээ. Энд бүх юм болж ийн бүтч ийн бид нэг чадлаар ажиллаж ийн 4.1 их найд зарцуулж ийн яриад байдаг. Тэр сумд нь хамгаалах хэрэгсэл байхгүй, сумд нь онцлоор байхгүй, сумд нь бензин шатахуун байхгүй. Ховд аймагт бүх сумын иргэдэд юу дараа нь тохирол хийсэн. Ийм байдалтай байж дэг. Дээрээ бол бүх юм сайхан байгаа яриад байдаг. А яг газар дээр болохгүй байна. Энийгээ бид нар яавал тэгвэл төрүүч нь тийм бодлого зүв байлгахтай адилхан сэтгэлтэй ажиллахтай адилхан юм болох вэ? Энд дээр цаашдаа санхаарч ажиллаараа. Хоёр асуулт байна. Ноолоор энэ хавар ямар үнэтэй гарах вэ? Одоо хинтээс 140 мянгаар эхэлсэн гэсэн. Одоо ховд жишээ нь ямар үнэтэй болох вэ? Мэдсайхан сайд. За дээрэс нь газар тариалан одоо эхлэх гэж байгаа. Бид юу тарин түүнийг хурааж авах нь? Юу ч тарьж чадахгүй л юу ч хурааж авахгүй. Газар тариалан үйл эхэлж байна. Үүнтэй холбоотойгоор энэ бол бололцоо газар тариалан маань үйл ажиллагаа тасалдгүй явуулах боломж нь бүрдэж чинь бүрдэхгүй байна уу? Юу цагч үн цайхан сайд 94 хүн сэтгэ ач хөнгөө үйлдвэрийн сайд. За гişгэ асуулт нар үлээ. Газар тариалангийн энэ технологид ажлуудаа аль болох цаг хугацаанд нь багтааж явуулах талаар бид нар арга хэмжээ авч ажиллаж байгаа. Улаанбаатар хотоос газар тариалангийн бүс нутг руу гарах 1200 тариалан чиг вакцины томруулалт дууссан. Одоо газар тариалангийн бус нутг болох Сэлэнг дархан дээр за Сэлэнг дээр өнөөдрийн байдлаар би мэдээ авлаа 2400 тариаланч вакцин тамрагдаад явж байна. Хоёр энэ бус нутгад нийтдээ 14,000 газар тариалангийн салбарт оролцогч нар байгаа. Тэгэхээр энэ хүмүүсээ бол бид нар ингээд энэ хугацаанд вакцин тамруулаад технологийн ажлаа эхэлчихнэ. За үүнтэй холбоотой үр болон одоо дэмжих сонгоос хаврын тариалтанд бэлтгэл ажил шаарддаг зохицуултуудаа бол бэлэн болсон байна. За ноолор бол энэ жил 100 аймагуудаас 154,000 та гарсан. Өнөөдрийн байдлаар 130,000. За баруун аймагуд руу бол ноолор арай гараагүй байна. Гэтэ ноолор бол одоо дэлхийн зах зээл дээр сонсон ноолрын үнэ бас өнгөрсөн жилийнхээ хувьд бол бас боломжийн түвшинд байгаа. Өнгөрсөн жил 56 орчим долларос энэ жил за сүүлд авсан миний авснаар бол 78 доллар болсон байлээ. Тэгэхээр гадаад зах зээлд бол болцдог таатай байдал харагдчих. А зүгээр дотоодын зах зээл дээр бид нар үнэн үн ойлгох боломжийн болчтой маань бий болгож байгаа энэ малын төвх гаралтай төвх хэдийг үн зөнтэй байлгах боловсруулах үйлдвэрүүдэд дэмжиг чиглэл рүү ажиллах хэрэгтэй. Яг одоо малчтын ноолрыг тэд дээр авнаа тэд хол
байна гэдэг дээр засгийн газар бол энэ зах зээлийн энэ жамаар нь явуулнаа. Энэ дээр бол ямар нэгэн тийм оролцоо байхгүй, харин зүгээр гарч байгаа малчтын бий болгож байгаа энэ түүхийг цаашид үрсдэх чадрыг нэмэгдүүлэх үн зөнтэй болох чиглэл рүү нийлүү бодлогыг боловсруулах үйлдвэрүүдэд дэмжих чиглэлээр явуулнаа. За баярлалаа. За Норвегийн алтан хөгшин.